За баярлалаа үзэгчдээ видеонуудыг хаярсгын хэсэгтээ Монгол Улсын хуульчин сайдаар ажиллаж байсан за шинэхэн хотын дарга Улаанбаатар хотын захирагч Небатрыг урьж оролцуулж байна. За оройн мэнд төргий ажил ихтэй байна уу? Ойр юм байна. За 14 хоног хугацаа өнгөрлөө. Ер нь өнгөрсөн хугацаанд ер нь яг хоёлаг юуг хамгийн гол зүйл болгож ажиллаа эхлэе гэж төлөвлөсөн бай. Энэ 14 хоногт нэг хууль бороод ороод ирлээ. Тэглээ. Яг хуу мэдээж хэрэг ажил аваад хүн чи одоо бодож эхэллээ шүү дээ. Тэгээд өмнө нь хотын захиргаа хот дээр хийжсэн бодлого төлөвлөлтүүд бүх юм бас үзэж танилцаад тэгээд бас багаараа зөвлөлтөд яг юунаас ажиллаа эхлэх вэ гэдгийг бас төлөвлөлтсөн. За бидний хувьд бол хамгийн түрүүнд энэ төгжрлийн асуудал одоо та бүхэн тэрийг яг ярилцж байгаа энэ цаг үед гадаа машинууд сигналдаад бухимдлаа илэрхийлэл байж байна. Энэ бол нэгдүгээр бидний одоо шийдэх ёстой асуудал. Хоёрдог нь гэр ороолыг орон сууцжуулах замаар утаа агарын бохирдол, хөрс усны бохирдол, замун цаашлаа төгжрөл энэ мэт асуудлуудыг хамттан шийдэх юм хоёр чиглэлийг л барьж авъя. Хэрхэн хоёлаа ингэж асуудлуудаа бүгдийг садлаад ярихыг хичээе өнөөдөр. Хэдий цаг байгаа ч гэсэн. Яг надад зүгээр сонирхолтой байгаа нь бас хүмүүс асуугаасаа гэж бодож байна. Хотын дарга болох шийдвэр гинт гарсан. Тэгээ бараг нэг өглөө босоод ирэхдээ хотын дарга өргөдлөө өглөө дараагийн өглөө босоод ирэхдээ хотын дарга дээр за улс төрийн өрөөнд ойлгом энэ нэр явж исэн баг. Небатар гэдэг нэр ороод ирсэн. За хотын дарга болох шийдэл тэр процесс яагаад хийгдв? Өөрөө ер нь яаж хүлээж авсан? Гэхдээ мэдээч хэрэг би эхлээд ерөөхий сайд энэ саналыг тавьсан. Улсын хурлын гишүүнээсээ татгалзах, Монгол Улсын засгийн газрын гишүүнээс татгалзах шийдвэр гаргах болоос тийм амарч байгааг би үл эхлээд татгалцсан хариу өгсөн. Тэгээд улс төрийн нөхцөл байдал цаашлаад ер нь энэ хотын энэ одоо тулгымцсан асуудлыг бид шийдэхгүй бол тийм ээ өөр хэн шийдэх вэ? Энэ дээр одоо иргэнийхээ хувьд ч тэр эр зор гаргаал гэдэг л ийм л одоо асуудлаар ерөнхий сайд ерөнхийдөө бол тулгалт хийсэн. Чон толгоцсон уу? Тэгсэн. Одоо тэр бол нэгэнт өнгөрсөн учраас одоо яаж асуудлаа шийдэх вэ гэдэгтэй л гэдэгт л илүү одоо төвлөрөх л юутай байна. Тэгээ ер нь зүгээр яг нэг шинэ дотом ажилд ирж байгаа учраас өмнөх бичиг цаас төлөвлөлтүүд төсөл хөтөлбөрүүдийг үзэж харах гэдэг ер нь хэд хоног бол их л тийм завгүй өнгөрч байна. Та хоёрын хоёлынх нь маш олон удаагийн хэвнүүд яриан дунд байсан. Шудрагсны тэмцэл гээд байгаа шүү дээ. Яагаад шудрагсны тэмцэлээ орхиж боо? Тусц юм уу? Яг уу тэр нь илүү тэндээ байсан бол арай илүү одоо нөгөө нэг хийж байсан ажлаа дуусгах байсан болов уу гэж хараад байна л да. Ач холбогдлын үед энэ бид нар яг хоо ерөнхий сайд бид тед нэг 2017 16 оны сүүлээс эхлээд л тэн талаар ярьж маш олон улс төрийн акц одоо чагсаал хөдөлгөөн чагсаал өрнөөсөн. За мэдээж хэрэг өнөөдөр ингээд яг тэр цагаас өнөөдөр нэг 6 жил 7 жилийн дараа эргээд харахад их олон зүйл өөрчлөгдсөн гэдгийг ер нь хүмүүс бол мартаад байгаа шиг байна. Тэ энэ өөрчлөлт хийсэн гол шалтгаан бол энэ ногоо автобус автобустай холбоотой асуудал байсан. Олон нийт яг үүсч эхлээд за 9 сарын сүүлээс эхэлсэн гэхэд 1 сар гаруй хугацаа өнгөрсөн байна. Энэ хугацаанд ногоо автобустай холбоотой нөгөө хяналт чадгалт аль төвшөнд явж байна. Ногоо автобусны асуудал араасаа одоо иргэдийн маш их одоо ялангуяа хотын иргэдийн итгэлийг ер нь маш их алдлаа л да. Бид бүхэн маш их үлээлттэй байсан. Автобус ямар нөхцөлтэй байгаа юм бэ? Ер нь бол би өчтөр нэг хөвлөлийн урал хийсэн дээ. Тэг үзсэн. 2009 онд анх удаагаа ер нь манай улс улсын төсөв дээрээ одоо мөнгө тавьж 400 шинэ автобус авч парк шинжилгээ хийсэн юм лээ. Өмнөх 90-ээд оны дундуур авсан автобус бол нөгөө JICA олон улсын байгууллагын санхүүжилтээр хийгдсэн автобуснуудын эдлэгээний хугацаа дуусаад 9 оноос ингээд 9 15 он 16 он 17 он 18 он 21 22 он гэд энэ оноодод парк шинжилгээ асуудлуудыг шатраатай төсөв өрнгөөр бэлдсэн юм билээ. Ингээд бүгд яг ижилхэн шууд гэрээний аргаар өгцсөн. Тэгээ сая ч гэсэн ер нь бол тэгээ шууд гэрээний аргаар худалдаа авалт хийгдсэн. Тэг хамгийн сонирхолтой нь 9 онд нийлүүлсэн ДЭВ марки автобус 20 3 хонд
дахиад яг тэр модельороо тэгээ тэрнээсээ бүр муу одоо юу гэдэг нөгөө угсралт одоо чанарын хувьд хийгдэж ирсэн. Тэгээд энэ долныт игдүүцэж дургуутсан. Тэгэхээр цаашид энэ нийслэл Улаанбаатар хотод автомашин тоног төхөөрөмж худалдаа авалтууд барилга байгуулалт бусад ажлуудыг тендерийн хуулийн дагуу л явуулах ёстой гэдэг ийм одоо илүү шаардлагууд тодорхой болж эхэлсэн. Өөрөөр хэлбэл өрсөлдөөн дунд чанартайг нь хамгийн хурдан хамгийн хямд үнээр нийлүүлэх ийм л одоо сонголтуудыг иргэд хийх ёстой. Иргэд юун дээр бухимдсан бэхэр маш их хүлээсэн нийслэлийн нийтийн тээврийг цогцоор нь шинжлэх гэж нэгсэн. Гэсэн тэр хүлээлтийн маш их тийм одоо гомдоо хүч ийм худалдаа авах ажиллагаа болсон. Тэгээ энэ дээр олон нийтийн шударга осны шаардлага хүсэмж босч ирж энэ бол ингээд зөвхөн нэг алдаатай үйл ажиллагаанаас болоод нийслэлийн системийг шинжлэхийг одоо эргэж шаардсан. Тэгээд одоо ийм системийн шинжилэл хийх үүрэг даалгавар ногцсон л гэж. Иргэдийн шаардлага байгаад тийм. Иргэд энэ дээр бүхэлдсэн байгаад тийм. Дээр нь бас дөнгөж сая та тэнд хийжсэн ажлаа биеийн дөрвөлжлүүлэхийн тулд ирсэн гэсэн шүү дээ. Яг тийм. Тэгэхээр одоо ингэж юм л да. Ногоо автобустай холбоотой асуудлаа эхлээд гэдэг нь энийг талд нь гаргая. Тэгвэл ногоо автобусныхаа асуудал чи юу болсон бэ? Ногоо автобус дээр танаа нам засаг танаа үед алдаа гаргачихлаа шүү дээ. Гингүүд одоо та хэд гарч ирээд 2009 оны юм юм байсан юм аа гэдэг өмнөх зүйлүүдийг яриад. Би ерөөсөө энэ систем бид өнгөрсөн ногоо автобусны асуудлаа. Ногоо автобусны асуудал чи авилгатай тэмцэх газар шалгаад мөрдөөд одоо боогоод шүүхрүү шилжүүлэх процесс дээр явж байгаа. Энэ мэдээллийг авах хэрэгтэй байхгүй юу? Би тэгээд одоо яг тэр салбарын сайд биш болсон учраас хууль зүйн дотоод хэргийн сайд биш болсон учраас мөрдөн шалгах ажиллагааны талаар би явцын талаар одоо би нэг дур мэдэн ярих ирэх байхгүй зүгээр миний авсан мэдээллүүдээс үзэхэд ер нь нилээн хэрэгэ боох шатрууга явж байгаа л гэж би ойлголт авсан. А энэ мэдээллийг авах юм байна. За автобустай холбоо. За таид дахиад тендер зарласан. Энэ оны төгсгөл гэхэд нөгөө нэг саяын ярддаг 2009 оны автобус учна эхнээсээ шатаад эхэлсэн. Тэ мэ. Тэгэхээр 800 орчим автобусыг бид нар оруулж ирэх шаардлагатай байна. Дээрээс нь 600 гаруй автобус нөгөө нэг ашиглалтаас гарах хэрэгтэй байна. Тэгээ оруулж ирч чадах уу? Одоо энэ өвөл бол маш хүнд өвөл болох гэж байна шүү дээ. Тэ. Одоо бид нар нөгөө хуулийн дэл захирагтна. 10 сарын 23-нд зарласан. 11 сарын 23-нд тендерийн нээн. За тэгээд нөгөө тендерийг шалгаруулна, гомдол гарах хугацааг тоолно. Эний дараа гэрээ байгуулах хэлцээр эхлээд гэрээ байгуулна. За ингээд гэрээнийхээ дагуу бидний одоогийн их өөдрөг төсөөлөөр л энэ он дотроо нийт одоо нийлүүлүүлчих автобусныхаа 50 орчим хувийг оруулж ирье. Оны дараа нэг 45 хоногийн дотор үлдсэн автобусуудаа авна гэсэн ийм тооцоолт тавьж байна. За автобус авчрах бол нэг хэрэг. Автобусаа авчраад хинд эзэмшүүлэх вэ гэдэг асуудал. Тэгээд хоёлаа энэ лөө шатаараад байгаа. Ерөнхийдөө авчирч чадна гэж байгаа юм байна. Тий. Авчрах талдаа ажиллана. Тэгээд шууд үйлдвэрлэгчтэйгээ үйлдвэрлэгчээс авах тендер зарлагдсан. Тий. Олон улсын нээлттэй тендер. Шаардлага нь ерөөсөө шууд үйлдвэрлэгчтэй. Дунд нь ямар нэгэн дилер юу дамжихгүй. Албан ёсны төлөөлөгчөөр дамжихгүй. За нийтийн дээр асуудал байна. За дөнгөс саяны таны хүндэх гээдсэн авчираад бид нар хаана байрлуулах вэ? Эсвэл өмчлөлийг хаана байлгах вэ гэдэг яриа байсан. Төрөл авах боломжгүй гэдэг байна тийм ээ. Төрд байгаа. Төрд байгаа хоёр. Аа, юуны хоёр автобус, хоёр бааз байгаа. Энэ хоёрт дахиж нэмж автобус хадгалах парк, гараж байхгүй. Энэ нийтийн тээврийг ингээд хувьчлах тал руугаа юу нэг яваа явуулах. Төр авч явж чадахгүй байх гэдэг нь бид бүхэн ингээд зөндөө олон үйл явдлуудаар батлагдаж байна. Авчирээд өгсөн автобусныхаа мөнгө нь өгөхгүй байна. Шум нөгөө чиглэл дээрээ эдгээр чинь асуудал үүсгэж байна. Аж ахуй нэгжүүд байдаг хэрнээ хідэн компаниуд монополь болсон. Тэгээ улс төрийн нөлөөтэй сая ч гэсэн нөгөө автобус төр улс төрийн нөлөө гэл танаа намынхан яриа л бие бинийг нэрс дуртал хэсэж шүү дээ. Тэр энэ шинчлэлээ төр бүгдийн нэг гэдэг утгаар биш. Нөгөө нэг хувьчлаад, хувруу гаргаад, илүү өрсөлдөөний зах зээл рүү н ороод стандарт тавиад хэрвээ тэрийг дагаж мөрдөхгүй болвол туслаад дараагийн аж ахуй нэгж рүү гэдэг энэ зүйл руугаа хөтөлөө явуул юм яасан. Одоо би харьцааг нээлээ. 70-30 харьцаатай нийтийн тээврт хувийн сектор давангаалж 70% нь хувийн компаниуд,
За өмнө нь төрд байсан автобус хоёрыг бас хувьчилсан. За ингээд энэ хувийн сектор өнөөдөр парк шинжилтэд төрөөс үзүүлж байгаа татасыг гүйцэтгэл харахгүйгээр 100% өгч байгаа шүү дээ. Дээр нь татас 300 тэрбум орч. Тэрбум. Сар энэ тий сар жилд жилд жилд. Энийг бүгдийг энэ хувийн секторт өгч байгаа. Тэг өнөөдөр яагаад энэ 10 хэдэн жилийн хугацаанд төр татасаа бүгдийг өгч юм? Энэ өрсөлдөөний нээж өгөх талаар. Гүй өрсөлдөөний хувьд энэ бүр хангалттай 17 аж ахуйн гэж байгаа. 17 аж ахуйн гэж байгаа. Тэг яагаад өнөөдөр хоёр том л байт юм хэлээ л дээ. Автобус авсангийн харахад бус нь 10-15-5 гээд хоёр том аж ахуй нэг чинь. Тэг харин тэр чинь би хэлж штэ. Төр бүх татаас нь ямар нэгэн гүйцэтгэл харахгүй гэж буруу байсан. Чи айгүй том нэмжлэг штэ. Дээр нь өнгөө автобус авчраад тэрнийхөө мөнгө авчихдаггүй. Тэрнийхөө мөнгө авчихдаггүй. Тэгээ энэ нийтийн тээврийн салбарыг сүүлийн 10 хэдэн жил бивэл хангалттай либералчилж үтсэн л гэж хэлэх гээд байгаа. Тэг яагаад өнөөдөр ингээд өсөж өндийдгүй. Дээр нь нэмээд дандаа тээврийн хөл тогтоомжууд зөрчин. Нөгөө ашиглалтын хугацаа дууссан автобусуудыг он засч оруулж ирдэг. Тий. Тэгэхээр энэ эргээд бидний өмнөх явуулсан бодлого алдаатай байгааг л эргэж бид нар бодлого нь биш тэр компанитайгаа харилцаа ярьж чадахгүй компанийг нь үгүй тэр чинь бүгд бодлоготой орно шүү дээ. Тэр компани юу зөрчицсэн ба шүү дээ. Нөгөө дугаараа орж ирсэн анаасаад оруулагдсан шалгаж байгаа юм байна. Тэг иймэрхүү юм над чинь одоогоос бараг 5 6 жилийн өмнө за би буруу санаг бол ямар ч зүйл хэлж байгаа. Би одоо хэдүүлээ яг нөгөө их өмнөх олон жилийн өмнөх юмнууд мартдаг шүү дээ. Хуучин яаж исэн гэхээр автобуснууд GPS тавьсан. Нөгөө яг цаг хүн цагаар ажиллахгүй нэг. Хүн цагаар ажиллахгүй болгонгууд нөхдүүд хяналт тавьад эхлэнгүүт нөгөө GPS-ийн пүрүүсэнд хийгээд за бас тийм юм тойрог хийгээд эрүү хэрэг үүсч байгаа тэрнээ тэгээд замхарсан юм билээ. За ингээд энэ өнгөрсөн замхарч байгаа гэдэг нь тэгээд төрд бас буруу нь байгаа. Тэр замхархуугаар шийдэгдээд тэр компани болоод харин одоо хэдүүлээ засъя. За харин энэ засараа л гэж 24% болчиход байна шүү дээ. 60% нийтийн тээврээр 2007 он зорчдөг гэсэн чинь одоо 24% нь нийтийн тээврээр зорч. Гэтэл төр цагдаагийн байгууллага ажилтнаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд за хүүхдүүд дээр нэмээд оюутнууд доонорууд гэдэг ингээд хотын хүнд төр гэдгээд бүх зарчмал зохих иргэдийнхээ тоогоор жил болгон татаас нь автобус компаниуд өгч ачаа харин таны хэлээд байгаа чинь тэр ядаж бид нар энэ хооронд автобусанд хичнээн хүн нөгөө хөнгөлтөө зорчих иргэд орж сууж буусан юм би гэдэг тоог хүртэл тоолур тавих програм хангамжийг шийдэг байна. Тэгээ одоо тэгээ тоолур тавих програм хангамж дахиад зардал болвч миний хийх либералчлах гэж байгаа тэр үйлдэл зүв байсан байна. А тэрийгэ бүрэн гүйцэд яаггүй байх гэж би зүгээр ховд хараад байгаа. Жишээлбэл дүнг сая хийлдэг шиг хэрэг байхад нь замхарч чинь гэж. Хүн тэр хөнгөлт үзүүлэх ёстой хүмүүсээр татаас өгөөд охот тэрнийхээ хідэн хүн багийн тоолохгүй байх гэж. Тэд ядч тэр хүмүүстэй тэгвэл юу яаж суулдаг юм бэ? Зорчго хэргийн тэр компанид нь биш иргэд рүү тэр хөгжлийн бэрхшээлтэй өгчөө тэрийг хүн өөрөө уншуулад яваад ийм зохицуулалтаа хийгээгүй нь одоо төрийн буруу гэж би хэлдэг. Одоо тийм байна. Тий. Би та энэ чиглэлд би одоо 14 хоног байгаа учраас би удахгүй энийг тендерийн зарлж цахим энэ нийтийн тээврийн төлөвлөлт дээр нь энэ төлбөрт тооцооны системийг шинчилье гэдэг л ажил ярьж байна. Дээр нь нэг смарт карт гэдэг нэг та компанитай 10 хэдэн жил ажилласан байгаа. Нэгдүгээрт энэ компаниг ямар ч тендер зарлалгүйгээр шууд гэрээсэн баг. Хоёрдугаар тэнд компани яг хідэн дүүргийн орлого олоод хідэн дүүргийн манаач хилжүүлж байгаа талаар одоо аудит хийлгэж байгаагүй юм байна. Манаах нэг аудит хий, хяналт шалгалт хийхээр очтгүй юм байна. Тэгээд солонгосд үүтэй. Тий, гэрээгээрээ Монгол улсын нийтийн тээврийг бүх датаг цуглуулад өгдөг. Тэр нь бид нар яг хяналт тавьж чаддгүй юм байна. За тэгээд дээр нь гэрээгээр хүлээс үүргээ биелүүлээгүй эн програм хангамжийн өргөтгөл энэ төр хийгээгүй ийм л явж ирсэн байна. Тэгээд одоо энэ болгоныг засъя л гэж. Аа. За, нийтийн тээврийн шинчиллийг хийж өгөрөө хийхдээ яг энэ төр оролцоог нь бүр багсгаад саяны хоёлагийн ярилцсан зүйлүүдийг илүү тодорхой болгож өг. Яагаад ийм олон жил нэг компанид даваа гэдэл ямар хуулиар явж мэдэхгүй. Одоо манай тендерийн хуулиар чинь бүр сунгаад нэг тендер аж ахуй нэгчтэй 3 жилээр хамтарч ажиллаж байгаа шүү дээ. Энэ компани энэ смарт карт гэдэг энэ солонгосын хөрөнгө оруулалттай компаниг шууд гэрээ хийцсэн. Шууд л гэрээ хийцсэн. Ямар нэгэн тендер шалгаруулаг. Хоёрт нь яагаад энэ гэрээ нь дүгнэж хааж дахиж шинээр эхэлдэг юм гээд аудит орхихоор оруулахгүй. Оруулахгүй. Бид нар одоо энэ компанийг бас шалгуулъя гэж. Би одоо их тийм муухай ажлууд хийж эхэлж байна. Ирсэн өдрөөс эхлээд л өмнөх хотын дарга нараа таны ирсэн шалгуулаад хамгийн чухал өмнөх хотын дарга нараа
газрын асуудал дээр шалгуулаад, хот байгуулалтын асуудал дээр шалгуулаад, тендерийн асуудал дээр шалгуулаад байж гин. Гэтэ бид нар өнөөдрийн энэ цаг хүртэл ирсэн юмудаа хэдүүлээ энэ төргээд ингээд алтайгаа засъя. А энэс цааш ингээд дандаа энэ шинэ хууль эрх зүйн орчны хүрээнд хэдүүлээ энэ хотын ажлуудыг явуулъя л гэдэг л ийм л зүйлийг хэлэх юм. За, за нийтийн тээврийн асуудал. За бид бүхэн ямар ч сан эрх оны төгсгөлд автобустаа залгаж магадгүй юм шиг байна. Залгнаа. Тий. Яг би тэгээ нийтийн тээвэртэй холбоотой танд та ер нь хийх хамгийн зүйл автобус суусан. Гэхдээ би нөгөө юуны цуслангийн чиглэлийн автобус энэ төр сууж үзсэн. Яг зүгээр ер нь бол аль өдөр би өнгөрсөн зам намраар явсан нөгөө улаан автобус явж ирсэн. А энэ сүүлийн автобус хуучин нөгөө хуучирсан одоо ашиглалтаас гарах гэж автобус нэртэд бид нэг хар өрний тэр хувь талхаж яваад нөгөө шинэ замын тараас үзээд суухсан чинь хүн ихтэй багтахгүйс тэгээд цаашаа явж гад машинтаа суугаад явсан. А ерөөсөө л иргэдийн суухгүй байгаа хэд хэдэн шалтгаан байгаа мөлий. Нийтийн тээврээр үйлчлүүлэх байгаад нэгдүгээр тийм тээвэр зохицуулт нь тийм оновчтой биш. Хаа хэсэн баян шунаас ингээ юунаас шараднаас автобус явцсаар байгаад одоо уртын чиглэл үүсгэж байгаа байхгүй. А гэтэл угтаа бидний одоо энэ шин төлөвлөлт хийгээд байгаа юм бол баян шунаас урууч ирээд авчруудын ордон дээр хүнээ буулгачаад буцаад баян шүү. А инх тайвны өргөнчлөн дээр зөвхөн одоо төв чиглэлд явдаг нь ингээд зогсолтгүй тойрог үүсгэж явж идэг. Тэгэл хайлаас тас чингэлтэйгээс бууж ирээл багшин дээр хүнээ буулгачаал дээшгээ эргээд явдаг ийм төлөвлөлтүүдийг хий. Тэгээ бидрээ бас одоо ойрын үед эхлүүлэх гэж байгаа төлөвлөлтөл нөгөө арын дэмжийн хороолоод байж тууч шин сүрсэн. Одоо Баянгол дүүргийн арын, Сөнгөн хайрхны арын, Чингэлтэй арын тэр юмнууд төр автосууд нилээд их автосууд хийчих. Тэн дээр дунд даврын автобусуудыг тавья. Дунд даврын автобусууд байнгын эргэлт хийгээд нэгдүгээр одоо тэр чиглэлийн магистралууд дээр авчирч буулгаад тэгэл буцаад явчихдаг. Нөгөөдүүл нь бүр төв инх тайвны өргөнчлөнд буулгаал явчихдаг. Ингээд нөгөө зорчих хөдөлгөөнүүд нь айгүй ойлгомжтой. Нэг хүн нэг л өдөрт нэг л удаа тик юу авдаг. Тасалбар авдаг. Тэр тасалбараар өдөржиг үйлчлүүлээд ороон буцтлаа үйлчлүүлдэг ийм л айгүй ойлгомжтой ийм л тэр зохицуултыг хийж зорж байна. Дахиад нөгөө нэг наад чиглэлийн асуудал төр чинь богны энэ дунгийн чиглэлийг оруулж ирдгүн бас л нөгөө нэг монофол болсон байгаа хэдэн юм лээ. Тэр энийг залоогийн байгаа ингээд ховчилчаад либералчаад байгаа чинь. Тэгээ энэ аж ахуй нэгжүүл чинь энэ нөгөө энэ юу өөрсдийнхөө төлөөллүүдийг энэ төрийн дунд чатны ер нь дээд чатны байгууллагууд ч гэсэн төлөөлөл оруулаад байгаа нууц биш шүү дээ. Тэгээ тэр нь яг тэр байгууллагуудын эрх шигийг хамгаалах гэж л ажилдаг. Энэ системийг л одоо жоохон өөрчлөё л гэж бодож байна. Стандарт тавиад гэж хэлдэг. Хэрвээ онцсож байвал хуулиараа хилцээд шаардлагатай шийтгэл юм аваа явуучих. Стандартаа барьж чадахгүй байвал нь тэр нөгөө бүрүүсэнд тавьчаад олон нийтийг төрийг хураад байвал нь тэр нь цуцлах. Шаардлагатай тавиад гэж. Яг тэр би танд нэг юг үзэгчтэй ч гэсэн бас харуулъя нэг юм. Бичлэг бэлдсэн байгаа. Та энийг ер нь энэ шаардчих уу? Тий. Та нэг хараад гараа. Нөгөө хизээ сууж утсан гэдэг нь нөхцөл байдал юу нэг иймэрхүү байгаа шүү. Манай дарга нар ер нь бас жоохон яг асуудлыг нарийн мэдрэхгүй байгаа шүү. Нөхцөл байдал ийм байгаа шүү. Энэ иргэдийн ихтгэл сая цохирсан шүү. Хэрвээ дараагийн автобус дээр асуудал үүсээд энэ нөгөө автобус улаан автобустай холбоотой асуудлыг нэгтлэн гарахгүй бол ер нь дахиад ихтгэл ер нь бас ингээд төрд ихтгэл унаа яваад байна гэдэг чинь нэг талаас ортоо шүү дээ. Тэрийг бол та сайн мэдж байгаа. Сайн ойлгож байна. Хуулийн төслөө ярья. За хуулийн төсөл дээр ойлаа ингээд завтаслаа ярья. За 14 хоногийн хугацаанд хуулийн төслөө боловсруулж байна. За ер нь дагуу хуулийн төсөл болсноо арай хугацаа нь баг уу та хэд? Төмөлгцснөөс хашаа гэдэг чи одоо 14 хоног уу? Тий. Яг бид хэд нэлээл хичээж ажиллалаа. Тий. Яг нэг хууль зүйн дотоод хэргийн яамд надтай цуг ажиллаж байсан хууль боловсруулж оо суужсэн баг үндсэндээ ирсэн. Хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга байсан сайн зөрөг даргаыг нийслэлийн засаг даргын 1-р орлогч
ур тавьсан, томилсон. За, хуульч дотоодын яамны одоо яг гал гол нэг хууль бүтээдэг гал тогоог өдөржилсэн цолон гэж юмхтэй байгаа. Цолмон хуулийн асуудал ирэхээсээ ахлах зөвлөхөөр авчирсан. За, тэгээ энэ хүмүүс бидний төшөө бас ус манай хүмүүс байгаа л да. Тэгээ бидэд ирээд нөгөө эхлээд өмнөх бүх судалгаануудад одоо танилцаад тэгээ тулгумчгийн асуудлуудаа нийслэлийн агентлагууд ажил хариуцж байгаа хүмүүстэй ярилцаад тэгээ эхний дүр зургаа гаргаад ингээд сайжруулсараад өчигдөр хамгийн сүүлд ингээд хуулийн төсөл өргөн барьлаа. Засгийн газрын уралдаан нар хэлэлцүүлсэн. За, хуулийн төсөл дээр яг уу бид хоёрхан том чиглэлтэй. Нэг нь төвжирлийг яаж оруулах вэ? Нөгөөх нь гэр оролыг яаж оролцуулах болох вэ? За, төвжирлийг бууруулах нэгдүгээр эхний алхам бол саяны ярьдаг нийтийн тээвэр. Энийг ингээд системийнх нь хувьд шинжилгээ. За, энэний дараа төлбөртөө бүсийн асуудал орж ирж байгаа. За, энэний дараа нөгөө зам дэд үтцүүдийг холбоход тулгарч байгаа бэрхшээлүүдийг яаж гитлэн давх вэ? Газар чөлөөлөлт, зөвшөөрлийн тогтолцоонууд, түүний уялдааг хангах. За, энэний дараа нөгөө том масс тээврийн хэрэгсэл. Одоо метро гэдэг бид нар нэг хэлхээс төлөөд сүүлийн хэдэн жил одоо нөгөө тийм масс тээврийн хэрэгсэл гэж яриад байгаа шүү дээ. Чи одоо метро л үздэг юм. LRT ч метро өөрөө метро байрна гэж барьж чадахгүй байх харж одоо тэгээд харин тийм энийг ингээд тавьхад тулгумдж байгаа асуудлуудыг бидний хуулийн зохицуулалтаар гэтлэхий. За, дээр нь ингээд төлбөрөө төлөө дугаар байсан. Үзлэгт ороогүй зохицуулын төлбөрөө төлөөгүй юм хууль дүрм зөрчдгөө хүмүүсийг хөдөлгөөнд оролцуулахаа борилёо. За, дугаараа энэ төвшөндөө хэдүүлээ энэ одоо ингээд бид нэг юугаар бол ингээд чөлөө тунгалтаараа явж штт. Орж ирж байгаа машины тав хязгааргүй жил тунчаар 50,000 машин нийт Улаанбаатар хотын автомын сүлжээ нэмэгдээд л идэг. Тэгэхээр зам тавиад төвжирлэг шийтгэхгүй гэдэгтэйг бид нар эвлэрэх ёстой. Бид нар өнгөрсөн 10 жилийн хугацаанд Улаанбаатар хотын замын сүлжээг 25% нэмэгдүүлсэн байна. Гэтэл 325,000 байсан тээврийн хэрэгслийн тоо энэ 10 жилийн хугацаанд эсрэгээр 720,000 болсон байна. Тэгэхээр бид нар зам тавиад төвжирлэг шийтгэдэг гэсэн бид нар бас 1/4-ээр нэмэгдүүлнэ гэдэг бол аваа үзүүлэлт. Тэгэхээр одоо бид нар ингээд өдөр үрдэл үйлдвэрлэсэн шүү дээ. Тийм. Тийм, өдөр тутамдаа орж ирж байгаа нийтийн тээврийн хэрэгслийг нэг тоогоо тогтоон барья. Хүний өмч хөрөнгөө талдахгүйгээр хүний одоо татвар нэмэхгүйгээр тогтоон барья. Нийслэлийн автомын сүлжээнд одоо зорчих автомашины дээд одоо хязгаарт нийцүүлж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урал автомашины дугаар олголтын хязгаарыг тогтооно гэдэг ийм зохицуулт оруулж ирж байгаа. За, энэ дээр нийслэлийн иргэдийн урал үнэхээр одоо дахиж дугаар тодорхой хугацаагаар зогсоолоо гэж үздэг юм бол хүн автомашин шинээр авах тохиолдолд хуучин машиныхаа номерыг хэрглэж болно, эсвэл хүнээс машины номерыг худалдаж авч болно. А, тэр машины номерыг салгаж байгаа тохиолдолд машин нэг бол хөдөө орон нутг руу зарагдах ёстой. Нэг нь устгалт, нэг бол устгалт орох ёстой. Тэгэхээр бид нар 720 юм уу, одоо магадгүй 730 гэдэг мянга гэдэг тоон дээр л хөдлөхгүй. Энэ хооронд бид нар замын сүлжээнүүдийг нэмэх, нийтийн тээврийг сайжруулах, хөдөлгөөнийхөө эрчмийг нэмэгдүүл, бүхэл боломж даргаудыг нэмэгдүүл. За, энэний дараа энэ нөгөө хууль дүрм зөрчсөн тээврийн эрслүүд зөрчлөө арилгаагүй тохиолдолд оруулахгүй гэж үзэхэд бид нар нэг үучилсэн байгаа. 10%-аар, 15%-аар энэ арга хэмжээ хийснээр дараа 25%-аар, цэцтэй 30%-аар нийт юуны замын төвжирэл буурна гэдэг ийм ойрын хугацаанд төлөвлөлт хийж байгаа. Хүн хоёр машинтай байх, хэдэн машинтай байх, өмчлөх бид хэдийн нөгөө нэг эрхийг ин зөрчих юм шүү. Зөрчөөд тийм. Тэр бид асуудлаа шийдэд үүсэхэр иргэдийнхээ асуудал руу орохоор яаж. Лаго бид хэдийн нэг хамгийн том нийтлэг алдаа байна. Эрх гэдгийг абсолют утгатай гэдэгт л буруу ойлгоод байна. Хүний эрх гэдэг үл биш те зам зам ёсны болон зүй ёсны энэ эрхүүд байна. Эрхийг хизээ хязгаарладаг үл нийтийн ашиг сонирхол, нийтийн тусын тулд хууль гаргаж ийж хязгаарлалт тогтоодог. Мөн чиний эрх хаана очиж хязгаарлагддаг үл бусдын эрхийг зөрчхөөс урьдчилан зэргийлэх үед хязгаарлалт яригдана. А, тэгэд тэгвэл одоо тэгэд хэдүүлээ яг чиний ойлгож байгаа энэ эрхийн талаарх ухтгуунаар явах юм бол ямар ч захиргааны дэг журам тогтохгүй байхгүй гэж хэлэх гэж тий. Миний хэлсэн үндсэн хуульд заасан хүний эрх, газар өмчлөх эрхийг хязгаарлаж болох бүх үндслүүдийг тавьсан байна. Тэр дагуу л хууль оруулж ирж байгаа.
Яг миний нөгөө нэг хэлэхэд зөвхөн соён гэгэрүүлэгч чиглэлээр одоо ийм олон нийтэд нөлөөлж байгаа та хэдэг өөрсдөө эрхийнхээ талаар ийм буруу ойлголттой байвал хэдүүлээ юун ч хүрэхгүй. Миний хэлэхэд байгаа үнцэг өнгөрсөн хугацаанд шийдэх одоо жишээлбэл 2009 оноос 35 тэрбум төгрөгийн алдагдал үүсээд төгжрөл үүссэн цагаас хойш дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулахад 34 их 80 гэсэн үү? 3.9 их 80. 3.9 их 80. Тийм их хэмжээний зардлыг бид бүхэн алдсан байна. Иргэд алдсан байна. Бид бүхэн татвараа төлж исэн. Иргэн төлөх ёстой татвараа төлж исэн. Үүргээ гүйцэтгэж явж ирсэн. Энийг зохицуулж чадаагүй хамгийн сүүлийн жишээ нөгөө автус. Нүүрс. Ийм олон асуудлыг төр ажиллагаа хийж чадаагүй төлөө бид дахиад яаж шийдвүүлэх юм бэ гэдэг өнцгөөс нь асуудаг. Таны хэлж байгаа миний эрх бусдын эрх төр хизээ авч дуусах вэ гэдгийг одоо ойлгож байгаа шүү дээ бид. Тэр өнцгөөс нь шийдэж чадаагүй нөхцөл байдлын төлөө иргэд өнөөдөр дахиад газар дээрч энэ асуудал дээрч шийдвүүлэх жоохон шударгас шүү. Мэдвгүй. Би тэр бол мэдээж хэрэг одоо энэ бол гэхдээ таны хийж ирсэн юм бол биш. Тэгтээ а зүгээр нэг юм байгаа л хаваа. Яагаад бид нэр ийм зохицуулт захарааны арга хэмжээг үүдэ аваагүй вэхэр дандаа сонгуулийн мөчлөгт тааруулсан шийдвэр гаргаж ирсэн байхгүй юу? Ерөөсөө л тэр сонгуульд өгөхөөр бүх төвшөндөө бүх улс төрийн намууд бүх албан тушаалтнууд бүгд ард түмэндээ хайртай болоод хошууд өвсдөг. Хатуу шийдвэрүүд дараа нь одоо энэ бодлогын алдааг засах шийдвэрүүдийг ерөөсөө гаргадаг шүү дээ. Би бол одоо яг хувь улс төрчихөө үед бол айгүй тэнэгтэй алах юм хийж тэнэг үйлдэлүүд хийж байгаа. Яг сонгуульд өгсөн маргаас нөгөөдөр одоо 6 7 сарын дараа сонгууль болох гэж хад энэ хотын төвжирлийг шийтгэхийн тулд ийм захиргааны арга хэмжээ авна гэд сууж байгаа бол энэ яг улс төрчихөө үед бол одоо баг амиа орлох үйлдэл хийж байгаа. Гэхдээ миний өөрийн үндсэн болох юм шиг үндсэн одоо натур гэх юм да. Би асуудал шийдэх гэж л ирсэн шүү дээ. Би одоо сонгууль болтол тэгээд өдрө болгон гараад ийм популист юм яриад тэр ямар ч үр дүнгүй. Одоо олон нийт дотор бас би олонтой байнга л харьцдаг. Нөхдүүд юунд дууралаад байгаа вэ гэхээр та хэд гүлдийгээд шийдэл гарахгүй байгаа дууралаад байгаа байхгүй. Шийдэл гарахгүй. Тэр сая чиний хэлж байгаа шиг ингээд бүгд чи миний машин авахыг чи заах юм уу? Чи намайг төлбөртөө бүс рүү орж ирэх хэрэггүй. Чи заах юм уу? Пашаста. Одоо тэгээ яах юм? Тэгээ эн чин он гараад цагаан сарын дараа дахиад бүр гацсан ингээд 6 сар хүртэл бүр гацсан. Тэгээд бид чинь ийм нэг тодорхой хугацаанд юм мартдаг ой санамжтай шүү дээ. Дулаараад бүгд хөдөө гараа явчихна нөгөө төвчрэл стрессээ бүгдийг мартдаг. Өвөл болохоор утаага сандаг, зун болохоор мартдаг. Наадам нөхөд бүгд гадаа хөдөө гарахаараа төгжрлээ марцдаг. Ийм бид нар нөгөө нэг сармагчингийн үйлчилгээ явуулдаг шүү дээ. Тэгээд дэлхийн бусад улс орнууд яаж төгжрлээ шийдсэн? Хотын төгжрлийн татвар гэж авдаг. Төлбөртөө бүсийн татвар гэж авдаг. Татвараа бензин дээр шингээж авдаг. Энэ хэдэн аргууд л байгаа шүү дээ. Тэгээд энэ аргуудын бид нар хамгийн ихний ээлжийн арга буюу төгжрлийн 20-30% шийддэг төлбөртөө бүсийн зохицуултыг хийя. Инхээс өмнө нийтийн тэмдэгрээ одоо боломжийнхаа төвшөнд шинчлэх сайжруулад тээвэр зохицуултыг нээч. За энэний дараа хэд хэдэн бүсүүдэд одоо автомашина нөгөө төлбөртөө зорчих. Хоёлоо зэрэг систем дээр одоо төлбөртөө бүсийн хоёлоо эргүүлээ. Дугаарынхаа ямыг дуусгачаа төлбөртөө бүс рүү орой. Миний хэлээд байгаа санааг та ойлгосон тий. Өнгөрсөн хугацаанд иргэд хангалттай одоо мөнгөөрөө бол мөнгөөрөө ажиллаараа бол ажиллаараа сэтгэл санаагаар бол сэтгэл санаагаар хангалттай шийдвүүлсэн. Энэ алдаа бол ус төрийн бодлогын төвчний алдаа. За энийг бол таны өмнөх үеийнх юм аа, тэр хүнийх юм аа гэж холдуулж болохгүй. Ягаад гэвэл Ардын нам гэдэг, эсвэл Арцсан нам гэдэг нам л аваа явж байгаа юм. Тэ мэ? Тэг өнгөрсөн хугацаанд энэ одоо нийслэлтэр за би 90 оноос хойш авсан байгаа. Тэгээд Батуул гэдэг хүн дээр л Арцсан намын үед нийслэлтийн удирдлага явж ирсэн байна. Бусад үед бол бүгдээрээ танаа намынх байна. Тэр энэ бол бодлогын алдааг бол одоо Ардын намын бодлогын алдаа гэдэг хүлэмжээр хэрэгтэй. Тэм биз? Одоо яг таны хэлдэг сонголт өгөхөд ихэр ийм шийдэл гаргадгүй л байсан шүү дээ. Такси асуудал төслийг эзэгцэж чаддгүй. Яг гараад ороод ирж гин гэдэг чинь энэ бол нэг талаасаа шийдэл болж байна. А тэрийг бол би хүлэмжиж байна. Тэгэхээр
ийм асуудал ингэж үүссэн байхад иргэд бидэд дахиад яг энэ цагтаа толонгуудаа. Яг үндэ бүр тэг зогсох юм бол нийслэл дээр сонгуулиар бүр л асуудал хөндрөх байсан учраас энэ шийдэл рүү ер нь орж ийн л гэж би харж байгаа. Би миний л миний л бодол шүү дээ. Тийм ээ. Тийм биз? Тийм. Тий. За тэгвэл хоёулаа дуугаа. Өөрөө л ер нь нөгөө эргүү эргэх хэн шийдвэрлэх бол заас нэг тийм зарчим байдаг байхгүй хоригдсан. Хүнийг хөтөлж асуугаад хөтөлч хариулт авдаг. Энэ зарчим руу яваад тэгээд би тим гэж хариулаад өөрөө тим гэж хариулж чадахгүй болохоор би таныг би тим гэсэн. Тим биз? А тий. За хоёр дахь нь төлбөртөө бүс тогтооно гэж байна. Энэ дээр иргэд бол одоо дугаараасаа илүүтэй бухимдалтай байна уу гэж би анзаараад байна. Төлбөртөө бүс таны тайлбарыг өнөөдөр сонссон. Нийтийн тээвэр, дугын зам, иргэдийн одоо нэг бусад үйлчилгээ одоо жишээлбэл гараад алхаад явхад чөлөөтэй алхах орчингийн бүрдүүлсний дараа ярих ёстой зүг. А энэ хизээнээс хэрэгжиж эхлэх вэ? Нэг, хоёр, бид бүхэн тэр чөлөөтэй алхах орон зайгаа хизээнээс яг бүрдүүлж нийслэл хотод яг энэ төв ядаж төвийн бүстэй, төлбөртөө бүстэй хэрэгжүүлж чадах юм бэ? Тэгээ хууль батлагдаад шууд төлбөртөө бүс тогтоохгүй. Хууль батлагдаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд төлбөртөө бүс тогтоох эрхэл очиж байгаа. За төлбөртөө бүсийг тэр одоо 27 мянга тэгээ жилээр нь үржүүлээд хэдэн сая төгрөг тушаах юм байна гэсэн энэ бол худал сурталх болох. А төлбөртөө бүс тэгээс 27 мянга хүртэл байна. Энийг нийслэлийн иргэдийн хурал тогтооно. А энгийнхээ өмнө тэр өмнө нь автомашинуудаа парклах тэгээ тэндээс нийтийн тээвэр залгаж суух эсвэл одоо дугуй скутерээр явах алхах энэ бүх одоо тэр урдчилсан нөхцлүүдийг бид нэг оны ихний хагастаа бүрдүүлж чадна гэсэн ийм тооцоолтны хагастаа юу? Тийм эх оны ихний хагастаа бүрдүүлж чадна гэж бодож байгаа. Тад нэг судалгаанд хаарч үзсэн үү? Төлбөртөө бүсийн гадуурхац нь бүр илүү төгжрээд асуудалд орох юм байна гэдэг зүйлийг бас. Тэг бид нар тэрийг ингээд үе шаттай жоохон логиктай болгоход бол эхлээд нийтийн тээврээ хурдан хугацаанд л нийтийн тээврийнхээ цогц шинжилүүдийг одоо эхлүүлээ. Тэгээд эн чинь хүмүүс сонголтыг л бий болгох гэдэг ба шүү. Автобусаар явах боломжийг саяны тэр ингээд хүн автобусанд орохгүй шахагдаж үлдчихэж байгаа биш. Ийм боломжтой. Тэгээд тээвэр зохицуултыг бид нар бас жоохон ухаалаг хийх ийм л төлөвлөлтүүдийг хийж. За нийтийн тээвэр дугаар дээрээс нь төлбөртөө бүсд юм байдаг юм байна. Таксийн үйлчилгээтэй холбоотой зохицуулт орчин үед байсан байгаа юу? Бага. Таксийн үйлчилгээ эрхлэхийг тусгай зөвшөөрөлт олгох юм. Гэхдээ бас л алхам алхмаар юм. Шууд одоо маргааш бүх хувийн одоо таксины үйлчилгээ эрхэлж байгаа иргэдийг зогсоох тухай ойлголт байж болохгүй. Яг нь дэлхийд дээр ер нь юм такси үйлчилгээ хоёр янз байд юм байна. Нэг нь болохоор нөгөө такси баацтай таксины үйлчилгээ, нөгөөх нь Uber маягийн тусгай зөвшөөрөлтэй. Гэхдээ хувийн өөрөө нөгөө жолоочнор нь өөрөө таксины нэг тусгай зөвшөөрөлтэй компани Малгадор ингээд үйлчилгээ эрхэлдэг. Тэгээ бид нар би сая ажил аваад ерөөсө бараг 3-4 хоногөө үндэсний худалдаа ажилтны танхимын хамт уулзсан. Эн дээр хот хамтарч ажилламаар байна. Тэгээ би одоо тэр энэ компанигээд шууд уулзъя. Бид нар та нарт компенсац үзүүлье. Та нар ингээд таксины үйлчилгээ эрхлэж гүйл нөгөө ашиг сонирхлын зөрчил рүү орчихно. Тийм учраас үндэсний худалдаа ажилтны танхим нийслэлийн худалдааны танхимынхантайгаа хамтраад хэд хэдэн одоо компаниудыг хоттоо уулзуулж өгөөч. Бид нар бас яриа хэлцээр хийя. Яриа хэлцээрхээ дараа бид нар эх оны төсөв дээр таксины тусгай зөвшөөрөл эрхлэх хүсэлтэй аж ахуйн нэгжүүдэд ямар шалгуураар таксины тусгай зөвшөөрөл олгох юм? Ямар санхүүгийн болон бусад дэмжлэгүүдийг бид нар үзүүлэх вэ гэдэг ийм яриа эхэлцээ явж байгаа. Одоогийн тоогоор манай энэ хүн амтай хотод нэг ойролцоогоор 5000 гаруй такси хэрэгтэй байна. Тэгээ бид нар цаашаа таксины үйлчилгээг болж өгвөл одоогийн таксины үйлчилгээ эрхэлж байгаа иргэдтэй уяж тэгс мөртлөө стандартыг мөрдүүлж ийм таксины ижүүрийн шинжилгээ яа л гэсэн одоо дүнгэж эхлэх шатанд явж байна. Маргааш нас 27 мянгаар нэмэл хотын төвд бүс тогтоогоол гэдэг хүмүүс бас буруу ойлгож магадгүй. Такси үйлчилгээ их хуулиа ер нь хизээнээс хэрэгжүүлэх гэдэг ерөнхий бодолтой байгаа юм. Такси үйлчилгээ ямар үе шаттай ямар хугацаанаас ингэж шинжилж явах юм бэ? Тэгээ хууль бол бие бол Эрдэнэ гормороо хэрэг батлагдуул штэ. Энэ бол парламентын эрх хэмжээний асуудал. Хэрэг хууль
батлагдвал Эрдэнэ гурмаар үйлчлэх болов уу гэж бодож байна. Эрдэнэ гурм гэдэг маань энэ он дотор багтаад энэ ч нөгөө эцлэн батлан, ёсчлэн, хоргийг хүлэн, хевлэн, хевснээс хойш 10 хоног гэдэг юм дээр хэлээ. Тий. Эрдэнэ гурмаар байх болов уу гэж бодож байна. А энэ доторх зохицуултууд дандаа нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй урал болон нийслэлийн засаг дарга ирэх авч байгаа. Өөрөөр хэлбэл нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй урал журам гаргана, гаргасан журмууд хэрэгч хугацаага тавина. Таксины үйлчлэгийг бол би ирэх хондоо багтчил одоо тусгай зөвшөөрөл сонгон шалгуулах ажил эхлэх болов уу гэж бодож байна. Ягаад гэвэл нэг дор бид нар одоо 5000 такси гадаадад үйлдвэрлээд бүгдэнд нь одоо таксиметр симфор зүүлгээд тий. Тэгээ бүх нөгөө жолоосноо сургалтын цуулгаад тий үн тарифа батлаад ингэтэл бас нэлээд хугацаа орох бах. За метро явах. За метроны хувьд ер нь бол би одоо сүүлийн үед над руу нөгөө миний гар утас одоо ерөө фэйсбүүк ерөө маш их л мессежүүд ирж байгаа. Иргэдээс. Тэргэдээс. Тэнд ер нь бол ингээд хуучин метро ярддаггүй байсан усуд маш их метро. Одоо энэ орчин цагийн их хот болсон. Энэ хотод зайлшгүй метро байх хэрэгтэй гэж. Сая би нэрээ сонноос дэлгэр сайхан сайд бүтээр их хурлын 78 их хурлын гишүүнийг за нийслэлийн иргэдийн урлын бас 78 ажлын албаны хэдэн хүмүүсийг хот руу явуулж 3 хоног тойрог хурдны зам метроны төслийг очиж хийцэн төсөлд метрог үзүүлээд ирсэн. Тэгэх хурал дээр ч гэсэн бид нөгөө амхандаа шийдвэр гаргачихтаа. Одоо би ч нөгөө нэг дунд нь гişin байснаас хойш удаагүй ч хэлээ гэсэн их тийм алсард юм биш үү? Гадуурхаж байна уу? Тий. Одоо би бүлгийн урал цуухгүй, юун цуухгүй, чуулган цуухгүй учраас тэгээд би бас гişүүттэй энэ мэдээллийг ойлголт өгөх чиглэлээр бид одоо амхандаа лобби бүлэг байгуулад ажиллаж байна. А метрог яах гэж байгаа вэ? Яаж шийдэх вэ? Хэрэгтэй бид бүгд хэлж байгаа. Шийдэл нь. Шийдэл бол яг уу одоо Улаанбаатар хотод нэг юуны нэг нүүрсний нэг төсөл байгаа. Тэр төсөл дээр тий. Тэр төсөл дээр яаж одоо нөгөө энэ төслийг уяах вэ гэдэг л юм. Би дөнгөж сая ерхийнхээ өмнө бас санхүүгийн зөвлөхөдтэй уулзаж, ярилцаж л гарч ирлээ. Энэ талт нөгөө нэг нүүрсний хулгай гэдэг зүйл нүүрсний хулгай хоёр ч гэдэг юм уу юм. Нэг сэтгүүл гарч ирлээ. Хорл ер нь асуудал болчиход байгаа шүү дээ. Тий. Одоо өөр бидэрт ямарч их усрүүл байхгүй. Тэ одоо биевиг хардаад суугаад байх юм уу? Эсвэл бэлэн байгаа төслийг эдийн засгийн эргэлтэнд оруулаад энэ том төслүүдэд санхүүжүүлээд явах уу гэдэг нь бас л сонголт. Юусе аливаа асуудал дандаа сонголт шүү дээ. Хийхүү болохгүй. Сонголт хийж ийн их гэдэг. Тий. Асуудал орч дээ. Тий. Одоо ингэж шүү дээ. 600 автобус оруулж ирч чадсан. Асуудал болчихлоо. Ийм дээр нь нүүрсний улаан асуудал зөвөрлөөд хэрэггүй. Зүгээр энэгээд энэ том төслийг явуулж их хурлаар оруулаад засгийн газраар оруулаад дэмжиж дэмжүүл их хурлаар оруулаад их хурл шийдэх асуудал шүү дээ. Их хурл их хурлын дэмжиж оруулж ирсэн засаглал дээр алдаа гаргаад нийслэлийн энд бүтгэхгүй. Тэгээ лавга мэдөө би чам нэг юм лээ. Яг сэтгүүлч хүмүүс нөгөө нэг одоо байгаа тийм топ сэтгүүд дээр ингээд бүх юмыг уяад ингээд анхаарал татах нэг хэрэг хожимын хойдтоо энэ их хотын иргэдэд хэрэгтэй том төслүүдийг явуулах уугүй гэдэг бол бас сонголт. Энийг хотын иргэдээс асууж болно. Том хилцүүлгүүд зохион байгуулж болно. Засгаар оруулна, их хурлаар оруулна. Ингээд сонголт ч тээ. Тэгээ эргэн хүний хувьд, сонгогч хүний хувьд энэ том төсөл хөдлөлөд энэ нийслэлийн асуудал шийдэх зээс гэдэг дээр өөрөөр хоёр үтгэл дөрвөн хүчин өрөх бэлэн байна. А миний асуух гэдэг нь яг энэ нэг бүтцийн асуудал дээр магадгүй хийн чадна гээл сумын газар дарга явж исэн баг. Энэ асуудал эргээ таныг бас асуудалд оруулчаал дараа нь хоёлоо сууж явах хэрэгтэй гэдэг зүйлийг хэлээ. Ер нь асуудал дэмжиж байгаа шүү. Ер нь ихтэй зүгээр зориг гисүрвэс ухаан эсвэрэн шүү дээ. Тэ мэ? Хин нэг хүн дэлгэр сайхан сайд битэр үед хөдөлгөд чадвал чадна. Би зүгээр одоо бас би нөгөө дэлгэр сайхан сайдын ямархуу одоо хичээл зүтгэлтэй одоо бизнесмен бай гэдгийг гадарлах хүний хувьд а энэ асуудлыг ингээд нуу хаах юмгүйгээр яг нээлттэй ил тодл ярилцах хэрэгтэй. Засаглалын яаж байлгыг засаглалд бид нар өөрсдөө өдөрдүүл тэгэл заварч шүү дээ. Тэг. Би нэг л асуух гэсэн. Тэг. Би төрийн бол орон нутгийн тавталгаа шиг явж байгаа юм шиг. Төрийн бол орон нутгийн өмчт компани тухай хуулийг төслийг боловсруулаад их хурл төр авчид өгсөн ба тэн дээр засаглалыг аягүй тодорхой бүтсэн.
энэ айгүй олон хэлбэр шүү дээ. Бид нар энэ загвараар явж болохгүй шүү дээ. Энд дээр олон улсын зөндөө практик туршлагууд байна. Энд ерөөсөө нийслэл өөрөө засаглалтанд оролцол ирэх юм бол тэгэл хаа чинь за ингээд жинхэнэ нөгөө нэг мөнгө газар ингээд яхах юм бол нийслэлийн үе үеийн засаг дарга нар одоо тэнд хүнээ тавих гэж зүтгэдэг тий. Тэгээд энэний дараа шалгуулдаг, шоронд ордог яг л ийм л чөтгөрийн тойрог руу орно шүү дээ. Ийм байх шаардлагагүй. Энэ яг засаглалын ярьжсэн дээр одоо дахиад асуугаад нийслэл дээр байгаа төрд байгаа энэ зүйлүүдийг ховчлох эхлэлийг та ер нь таны үед ер нь хэр ахиулж чадах вэ? Усууг би 2 жил гаруйгийн өмнө мэдээллийг сонсож байхад усуугийн 1.5 их найдын өрн нийслэл дээр үрэт ирсэн. Тэгээ энэ бас л нөхөө нэг одоо хоёлаа төрөнийх шиг маргаан л орох юм хэний буруу вэ гэдэг. Тэг яг бид нар энэ BRD IFC энтертэй ер нь EDB энтертэй хамтарч ажиллая гэж байгаа. Энэ нөгөө asset management дээр зөвлөгөө авъя. Санхүүгийн зөвлөх үйлчлэгээ, техникийн зөвлөгөөнүүд авъя. Тэгээд ер нь бол би нэлээд олон юм хийхэр л төлөвлөж байгаа. Би одоо зарим хугацаа хандчих юм уу? Гэдэг мэдхгүй тэгээд одоо бага хугацаанд бодсон санснаа л хийн штэ. Тий. Би жишээлбэл энэ оны нийслэлийн төсвийг өргөн барихдаа нийслэлийн өнөөгийн бүтцийг нэг хамгийн багадаа 25% цомгтгох тийм ээ ийм одоо төсөл хийж байна. За хэд хэдэн нөгөө нийгмийн чиглэлийн үйлчлэгээ үзүүлдэг байгууллагуудыг төсвийн орон нутгийн төсвийн санхүүжилтээс гадуур болгож өөрсдөө хөрөнгө санхүүгөө босгодог тийм санхүүгийн одоо бас нэг загварлуулах зорилт байна. Тэгээд тодорхой үйлчлэгнүүдийг нөгөө төр хувийн ишлийн түншлэлээр шилжүүлэх гэдэг ийм энэ нөгөө төсөвтэй цуг хийхдэггүй болохгүй л дээ. Тий. Яг амжих юм уу гэдэг бид нар одоо бас хийх гэсэн үнд бол жоохон цаг хугацаа байгаа гэж бодож байна. Энэ ч одоо миний бүрэн эрхийн хугацаа чи 90 оны 10 дугаар сар гэхээр 1 жилийн хугацаа байгаа шүү дээ. 2-3 сонгуулиуд байгаа болохоор бас жоохон хэцүү л байна. Энэ дид бүтцтэй холбоотой дахиад хэлсэн шүү дээ. Би тэр сонгуулийн мөчлөг тааруулж ажилмааг байна л гэдгийг хэлсэн. Би үнэнэл хэлж байна. А би сонгуулийн мөчлөг тааруулж ажиллавал шал өөр шал өөр юм батрах байх шүү дээ. Тийм ийм хууль мүлж оруулахгүй. Сая хууль дээр нэг угаасаа хуулийнх нь нэрэн зүгээсээ байгаа. Хамгийн чухал хэсэг нь гэр оролтын дид бүтцтэй холбоотой. Гэр оролтын дид бүтцтэй яг зөвөр олон нийтийн хүсэл зориг нь гэр оролтын иргэд бол хашаанда сайхан амьдрах, хашаанда нэг дид бүтцтэй болох гэдэг агуулгыг сүүлийн үед их хүсдэг болсон байна. Сая бол нэг тав хүртэл давхрын барилга, орон сууц, тэр хойд бүс дээрээс тодорхой хэмжээгийн орон сууцчуулаад уртлынхаа бүсээс татаж оруулна гэдэг ч юм уу. Ийм зүйл. Тэгэд нөгөө газар жишээлбэл дахиад хориглоо. Энийг яг яаж хийдгээр та би чам чиний асуултаас нэг юм асууя. Хашаанда сайхан амьдраад дид үц татъя гэж штэ. Ерөөсө дандаа хаусанд орлого дандаа дунджаас тээгүр орлоготой хүмүүс л амьдрдэг штэ. Бид нар ингээд утлаа эргэдэд ингээд утлаа ярмааг байгаа штэ. Би бол яг үнэнэл хэлчихнэ. Өнөөдөр зарим айлууд одоо дулаан алдалтаа бууруулж чадахгүй байгаа. Хоёрын нь сууц руу шугамс үлчээ татчих өгөөд тэгээд тэр дулааны алдагдлыг хэн бууруулах? Илүү нийтийн орон сууснаас илүү зардал өндөртэй амьдрэх штэ. Тэгээд хэдүүл одоо дандаа үнэн ярмаар байгаа штэ. Хоёр зүгээр ингээд яваад байгаа. Олон нийтгүй дид үс бай татчихсан штэ. Айл эрт тэр дам дэржигийн тэнд ус мус бохор мохор татаад өгцөн. Одоо наадтал тэр Динжин мянган ардалт 70 давхрын урдтал руу энэ тэр айлууд татсан шүү дээ. Тэгээ тэнд чи одоо тэр дундын эзэмшил татсан цэвэр өхрийнхөө зардлыг хүртэл нэлээд айлууд нь төлөхгүй одоо айгүй хоромтл үсчээд шүү дээ. Чи очиж үзэлт. Тэг хэдүүлээ ингэ нэг би бүл өрөөсөө дандаа одоо хүн болгонтой тэгж таалагдаж ярихгүй. Тэгэд намайг тэгэд болохгүй л тэгэл одоо энэ хүн айгүй буруу харгас шийдвэр гаргаж байна гэдэг нийслэлийн иргэдийн хурлч юм уу шийдвэр гаддаг байвал өөрчлөж болно шүү дээ. Би байгаа цаг хугацаанд яг үнэнгээ л ярина гэж чинь. Үнэнээ л шийдье. Таны шийдэл бол хашаа энийг бүгдийг одоо жишээлбэл бид нар дид юм ичээс дахин төлөвлөлтгээд айгүй олон жил ярьж шүү дээ. Гэр оролтыг орон сууцуулах. Тэг яас үрд үнэн
нэг барилгын компани өөрийнхөө амьдар одоо санхүүгийн боломжинд харуулаад гурван айлын хашаа чөлөөлчүүд дээр нь 212 давхар барьчихсан. Тэгээд тэнд тавьсан орсон оршин суугч нэгч машины зогсоод хөрөлцөхгүй юм хүүхдийн тоглоом талба юм ногоон байгууламж. Тэгээд хэдүүлээ дахиад энэ алдаагаа давтаад явуул явъя. А миний төвшүүлж байгаа зорилт бол яг энэ дэдүүд тавьдсан. Энд чинь зээлэр тавьдсан мэлээ шүү дээ. Азийн хөгжлийн банкны сагуулаа. Одоо бол ашиглаагүй. Чи одоо 15 оноос хойш энэ хөрөнгө оруулалт хийчих шүү. Танаа гүшүүчийн энэ сайхан байгаад энэ энийг төсвийн нэмээд өгөөч. Миний ярианы их чи битий сулруу. Би өөрөө энийг яриа. Миний тэр бусад гүшүүдийн имийг би нэгч коммент өгөхгүй. А бид нар юу гэж байгаа хөр цогцоор нь айлуудыг яг тэр байгаа өөрийнх нь олон жил амьдэрсэн, дассан, төрсөөсөн газарт нь орчин үеийн хамгийн бага зардал төлж амьдрах юм өөрчлөнгө гэсэн орон сууцны хороолтой болгоё. 60% нь орон сууц бай, 40% нь ногоон байгууламж бай. Яг нөгөө нийслэл Улаанбаатар хотын хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөөний дагуу төлөвлөлтөө болгоё. Дээр нь дунд нь төрийн байгууллагуудыг, нийгэм соёлын байгууллагуудыг, бизнесийн байгууллагуудад бид нар газар олгоё. Ингээд нөгөө олон хэмжээст ядуурлаас гаргах энэ чиглэл рүүгээ тэр Азийн хөгжлийн банкнаас дэвшүүлсэн олон хэмжээст гэж ийм яг нэршлийн билээ шүү. Би одоо бас дараа нь үгийн алдаа гаргах хөөе. Манай энэ судалгааны төвийг над хэлсэн. Танилцуулсан тэр одоо судалгааныхаа үндсэн зорилгыг. Тэгэхээр тэр хүн нэгдүгээр нөгөө амьдарч байгаа сууц нь орчин үеийн тоглог боллоо. Гадаа нь одоо амьдрах бүх шаардлагууд бай. Хаашаач гарсан 15 минутанд тэр үйлчлэгээнүүдийг аваад ирэхээр нэгдүгээр хотын төв рүү нөгөө их төр өрөөгөө чигжиж орж ирэх нь багасна. Хоёрдугаар тэр хүнд ажлын байрууд ингээд өөрөх нь оршин байгаа хороолт нь бий болоод ирнэ. Ингээд бүх асуудлуудыг цогцоор хийх энэ ЭТБ-ийн хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд бид нар газар чөлөөлтийг эхний тэр 2000 айл дээрээ хийя. Хийхдээ олон нөхцлүүдтэй. За чи газраа хаа мөнгийг аваад өөрөө нүүж болно. Хоёрдог нь чи носк төрөгөө бэлэн байраар газраа сольж болно. Гуравдог нь чи яг эндээ орчин үеийн энэ гоё шинэ хотхон нэг 24 сарын дотор босно. Энэ хооронд сар болгоны төрөөсөө чи ингээд өгчөө гэдэг ийм өөр олон сонголтууд байна. Гэхдээ би ихний сонголтыг хүмүүсийг би баг хийгээсэй гэж бодож байгаа. Гэхдээ тэр хүний ерхий асуудал. Бид ихний ээлжинд энэ 158 га газар дээр 2000 айл байна. Энэ айлуудаа төр нүүлгэн шилжүүлчих. Энэ дээр одоо энэ байгаа батлагдсан зураг төсвийнхээ дагуу 12,000 айлын орон сууцны хороол барья. Ингэнгүүт нөгөө 2,000 айлаа 12,000 айлынхаа орон сууцны 2,000-д нь оруулаад цаана илүү 10,000 гарч ийн. 10,000-аа 5 буудал хайлаас чингэлтэй үлдсэн тэр яг зэрэгэлтэй байгаа гэр ороол айлуудыг нүүлгээд оруулчих. Ингээд цаана нийслэлд 700 га газар нийслэлд орч. Нийслэл энэ 12,000 айлын орон сууцыг барихын тулд гадаад зах зээл дээрээс бонд босгох гэж шүү дээ. Босгосон бондоор бондынхаа мөнгийг нөгөө газраа төлөвлөлтийн дагуу орон сууц бариараа гээд барилгын компаниудад дуудлага худалдаагаар өгөхөөр бид нар гаргасан зардлаа нөгөө зээлийнхээ дэд бүтцийн өмнөх гаргасан бүх зардлуудаа төлөөд ийм жижиг хороолуудыг барих эхний дэд төвийн ажил яв. За үүнтэй зэрэгцээ баян шүү дэд төвийн барилгын ажил эхэлсэн явж байгаа. Ирэх жил 4-5 сард эхний 800 айлын орон сууц ашиглалтанд орно. Аквагартын за усан парк за олон нийтийн одоо муу нэрээр нэрсцэн авилга хороол гэдэг ба шүү. За авилга хороолыг дурааг гэдэг байр суурийг хотын дарга хавьд барьж ийн гэж болгосон зөв. Зөв. Бид нар нөгөө сая шунхлаатай тэлцэр төрөөд шунхлааг ингээд нураа дуусчихээн. Одоо тэгээ бид нар араас нь нөгөө US outlet сая юма зөөгөөд нөгөө агуулгаа чөлөөж дуусчих шиг байна. Бид нар тэгтээ энэ ямар нэг хүч хэрэглээгүй. Энэ аж ахуйн нөхцөлтөд хилцэр хийж зөвшөлдсөл төрж байгаа. Газрын нөхөж нэмж олгох энэ төр асуудлууд эрэгдэад явж байгаа. Аквагийн ардныг бол ер нь бол бид нар өмнөх засаг дарганы шийдвэр гарцсан энэ захирааны эргэн шүүхтэр төдгөлцсөн явж юу нөгөө захирааны актын биелдэг төдгөлцүүлсэн хэрэгэн шийдвэрлэх ажиллагаа бол цааш үргэлжлүүлж байгаа. Тэгэхээр яг энэ дээр бид нар шүүхэн шийдвэр гарахыг бас хүлээж байна. Энэ хууль эрх зүйн орчин талдаа боломжтой гэж харж байгаа. Гэтэ энийг гээд нийслэл хот олгоцсон юм байлээ шүү дээ. Зөвшөөрлийн нөхцөл юм байлээ шүү дээ. Энэ албан тушаалтнуудаа за энэ асуудлыг шийдж болно. Албан тушаалтнуудаа яаж ярих вэ?
Гэхдээ өмнөх засаг даргын үед ч тэр засгийн газраас ерөнхий сайдаас энэ асуудлыг шалгах гэдэг авилгатай тэмцэх газар бичиг очсон юм байлээ. Тэгээ би тодорхой хүмүүсийг асууж дуудаж шалгаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэрийг тэр байгууллагаас авах хэрэгтэй. За. За нийслэлийн намын асуудлаа та яаж харж байна? Гэхдээ нийслэлийн намын одоо асуудал бол нийслэл намын даргатай. Намын даргатай. Би намын дарга болох одоо ямар нэгэн тийм хүсэл сонирхолгүй надад танд тийм хангалттай байхгүй гэж үү? Хангалттай одоо энэ хот төр хийх ажлууд байна. Би ер нь нэрээ сонноос өөрийнхөө хариуцжилсэн нэг одоо нөгөө дээл мэлэл тайлгар их хурдан олон дээл тайлтын мэлэл шүү. Би зөв сая гишүүнээсэж болоод засгийн газрын гишүүнээсэж болоод боксын холбооны хойч ерөнхийлөгчийг өгсөн одоо сонгоны намын асуудлыг харин хүлээлгэж байгаа энэ оны төгсгөл рүү тайлан байлгаа тавья гэд. Ер нь ингээд сайхан дан дээлтэйгээ зөвхөн энэ хотын ажил дээр нэг жоохон төвлөрч ажиллах ийм л бодол санаа байна. Ер нь хүн их олон удаа нэг юм давтаж өөрөө дотроо яриад ойр тойрныхондоо яриад тахаар тэр ер нь их ер нь биелт юм уу яа тээ. Би ер нь 24 оны их хурлын сонгуульд дэвшэхгүй гэсэн бодолтой байсан. Хэзээ энэ хотын даргаар томилогдохоос өмнө ер нь би бараг жил гарны хугацаанд тийм бодолтой байсан. Ягаад гэвэл би бас нэг өөрөө хүн өөрөө өөртөө нэг тодорхой хугацаанд завсарлага авъя. Би бас нэг их олон жилийн миний нэг мөрөөдлөд нэг бас сургууль соёлын мөр хөө энэргээд ойр тойрныхонтой их олон удаа ярилцаж зүгээр тэгж ягаад чи тэгсэн чинь ер нь нэгэ төвшгэргүй юм ер нь бол гэдэг шиг юмсан юм чи юу? Тий. За баярлаа. Тэгээд ойл бас баггүй хугацаанд ярьслаа. Манай нэвтрүүлгийн цаг болсон байна. Тэгээд таныг бас энэ хуйлаа энэ ажлуудаа эхлүүлээ явж байгаа нь дахиад ингэ хоёлаа нэг ярилцах дүгнэх боломж гарах байх гэдэгт итгэлтэй байна. За тэгээд баярлалаа үзэгчдээ лавгийн тайм хөтөлбөрийн ярьслахын хэсэгт хотын дарга Нямбатар оролцлоо. Би нэг нэвтрүүлэг өндөрлөхөөс юм нэм хэлж болох юм болно. Үгүй бид нар одоо би хамгийн сүүлд нь ганцхан л өгүүлээ. Улаанбаатар хот хэдийн их хот болсон. Тэгэхээр бусад их хотуудад барьдаг дүрм журмаар бид нар амьдрахаас өөр аргагүй болж байгаа гэдгийг л би олон нийтэд хандж хэлмээр байна. За баярлалаа үзэгчдээ. За бид бүхэн гэрэлтэн өнөгт эргээд логин төгөлдөөрөө эргээд уулзах болно.